Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын үндсэн хуулийн дагуу Монгол улсын ерөнхий сайд бага бүрдүүлж оруулж ирж байна. Тэгэхээр мэрэгжлийн баг бас харьцангуй мэрэгжлийн баг орж ирж байгаа гэхээр баяртай байна. Тэгэхээр өнөөдрийн энэ одоо бүрдэж байгаа засгийн газар маань үйл ажиллагаагаа хоёр одоо үндсэн чиг үүрэгт бас чиглүүлээсэй гэж бас хүсэж байгаа юм. За нэгт бол одоо ногоон хөгжлийн бодлого байгаа. Тэгэхээр дэлхийн тахинд энэ ногоон хөгжлийн бодлогыг одоо бүхий салбарт одоо green in all гэж яриад байгаа энэ салбарт хамгийн түрүүнд одоо иргэдтэй ээлтэй энэ бодлогыг бол хэрэгжүүлэхдээ анхаарч ажиллаж байгаа. Тэгэхээр эдийн засаг мэдээж ийм хүндрэлтэй байгаа энэ үед эдийн засаг хамгийн чухал ч гэсэн одоо энэ ногоон хөгжлийнхөө бодлогыг иргэдийнхэн энэ эрүүл аюулгүй орчныг бий болгохын тулд бас бүх бодлогоо ингэж хэрэгжүүлж байгаа. Тийм учраас одоо өнөөдрийн одоо бүрдэж байгаа засгийн газар маань бүх одоо энэ бодлогоо хамгийн түрүүнд бас энэ иргэдтэй ээлтэй байна уу гэдэг дээр илүүх анхаарч одоо харилцсан одоо уялдаатай хамтын ийм түншлэлтэй ажилласаа гэж бас хүсэж байгаа. Тэгэхээр өнөөдөр Баянзүрх дүүрэг хамгийн их хүн амтай энэ дүүргийн хамгийн тулгымцсан асуудал бол одоо орчны бохирдол байгаа. Тэгэхээр энэ орчны бохирдлыг одоо бууруулахын тулд энэ цагаан даваагийн хогны цэгдэр хог ангилах үйлдвэр барина гэдэг бас мөрийн хөтөлбөрт орчихсон байгаа. Маш олон ажлууд одоо иргэдийнхээ тэр эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэхдээ ингээд мөрийн хөтөлбөрт орчихсон байгаа энэ цаг үед одоо манай сайдудаа үйл ажиллагаагаа яг энэ мөрийн хөтөлбөр рүү илүү их анхаарч хэрэгжүүлнэ гэдэгт бас итгэлтэй байна. За хоёр дахь зарчим бол одоо энэ хүн төвтэй бодлогыг бол мартаж болохгүй шүү. Эдийн засаг чухал гэсэн одоо хүндээ ээлтэй энэ бодлогыг ялангуяа Монгол эрүүл хүн гэсэн энэ бодлогыг бол бас манай яамдууд хамтарч уялдаа холбоотой ажилласаа гэж хүсэж байна. Тэгээд та бүхний ажилд өндөр амжилт хүсье. Баярлалаа. За л одоо